За, Windows дээр суулгасан программа хэрхэн устгах талаар бол танилцуулъя. За, ингэхдээ бол Start Control Panel гэж орчуулна. Start гэд энэ дээр бол бас Control Panel гэж бичижгаад хайгаад нээсэн ч болно. За, Windows 10 Enter дээр бол ингэж бичээд хайгаад нээж болох бах. За, тэгээ Control Panel гэдгийг нээхээр иймэрхүү байдлаар бас харагдчихж болно. За, тэгэх юм бол uninstall program гэдэг дээр дараад энэ v by гэдгээр бол бас сонгож байгаа large icons гэж сонгоод эсвэл сайнний хамгийн ихнийх шиг small icons гэж байх юм бол за эдгээр бол бүгд яг нэг ижилхэн цонхыг нээдэг гэж байгаа. За, тэгээд энэ uninstall or change program гэд энэ цонхыг нээсний дараагаар бол за устгах програм эндээс бол хайж олж сонгоно. За, энэ шишмд бас нэг зүйлийг танилцуулахад энэ дотор байж байгаа програмууд дотор янз бүрийн элдв хэрэггүй тэгээд сурчилгааны ч юм уу компьютерийг удаан болгодог програмууд бас суусан байгаа тохиолдолд эндээс бол хайж энэ жагсаалтаас хайж олоод тэгээд устгахчих болно. За, тэрийг яаж хийх вэ гэхээр хамгийн эхлээд бол энэ install done-ийг хизээ суулгасан бэ гэдгээ бас харж болно. За, мөн энэ нэрнүүдээр нь бүгднгээр нь Google дээр хайчиж болно. Жишээ нь 7 zip гэдэг нь яадаг програм бэ? Өөрөө сайн мэдэхгүй байгаа бол энийг Google-ээс хайчиж болно. За, тэгэхээр миний хувьд бол энэ мэдж байгаа програмуудаа бол заавал хайх шаардлагагүй, өөрөө суулгасан. Мэдэхгүй байгаа програмуудаа иймэрхүү байдлаар хайгаа. Жишээ нь 7 zip бол тийм муу програм бол биш, зүгээр архив задалдаг. CP архив задалдаг үн төлбөргүй програм байж байгаа. За, гэх мэт ингээд иймэрхүү байдлаар хайгаад үзэхээр тийм муу програм байх юм бол ашиглалтгүй тийм програмууд байх юм бол эндээсээ олоод устгахчих болно. За, би тэгэхээр эндээс нэг програм яаж нэг програм ерөнхийдөө Windows-с устгах вэ гэдгийг бол харуулъя. За, эндээс би WPS суулгасан болохоор OpenOffice надад хэрэггүйгээд OpenOffice-ыг устгахыг гэж бодъё. Тэгэх юм бол ингээд эндээс сонгоод уншижгаад устгаад next гэх мэтээр дараа тусгаад өвчиж болно. За, жоохон хүлээх хэрэгтэй юм шиг байна. За, энэ хооронд бас нэг зүйлийг бол зүгээр хүмүүсийн их ойлголтод бас нөлөөлөх нэг зүйлийг танилцуулъя. За, вирусийн програм гэдэг тэгэхээр хүмүүс заавал үн төлбөртэй, тийм лицензтэй програм илүү найдвартай байдаг гэсэн ойлголттэй байдаг. За, миний бодлоор бол тийм биш. Касперски гэж юм уу, доктор веб гэж зөндөө олон вирусийн програмууд байгаа. Тэгээ үн төлбөртэй, төлбөргүй янз бүрийн вирусийн програмууд байдаг. За, миний хувьд бол энэ үн төлбөргүй Avira гэдэг программыг ашигладаг. Avira-гийн бусад лицензтэй төлбөртэй хувилбар нь байгаа. Гэхдээ тэднэр нь бол илүү зөвхөн вирус шалгахаас гадна өөр олон зүйлийг бас шалгаж ирдэг байгаа. За, тэгэхээр тэднэр нь бол бас миний хувьд бол их төвхтэй, тэгээд нэг онцгийн шаардлагагүй гэж үздэг учраас Avira-гийн үнэгүй антивирусийн програмын дангаар нь ашиглаад явдаг байгаа. За, энэ бол нэлээд сайн вирус шалгадаг. За, тэгэхээр эргээд яг гол ажилд оръё. За, тэгэхээр эндээс бол ингээд арилаад одоо энэ дээр байсан OpenOffice-ийн бас icon арилжлаа. За, тэгэхээр иймэрхүү байдлаар бол программыг бол устгадаг байж байгаа. За, энд бол бас байхгүй юм тий. За, ийм байдлаар бол Windows-с програм устгадаг байж байгаа. За, өөр устгах аргууд бас байдаг ч гэсэн хамгийн гол нь энэ аргыг л мэдчихвэл хамгийн амархан програм устгахыг үйл устгахад хэж болно. За, анхаарал тавьсан баярлалаа.